Нүүрснийхээ асуудалтай холбоотой хэрэгт мөрдөн байцаалтын ажиллагаа явагдаж байна. Хэргийн цар хүрээ хэрэгт оролцогчдын хэргийн цаг хугацаатай уялдуулаад ажлын хэсэг шалгаж байгаа гэж авилгатай тэмцэх газар шүүх прокурорын байгууллагаас мэдээллээ. Өнөөдрийн байдлаар нүүрсний хэрэгтэй холбоотой 8 хэрэгт 41 хүнийг холбогдуулж, эрүүгийн хэрэгт яллагдагчаар татсан байна. Үүнээс 3 хэрэгт холбогдсон 30 гаруй хүний хэргийг шүүхэд шилжүүлжээ. Одоо ажиллагаанд байгаа 2 хэрэгт холбогдох 12 хүнд мөрдөн байцаалтын ажиллагаа явагдаж байгаа гинэ. Мөн цаана нь хэрэг бүртгэлийн ажиллагаа явагдаж байгаа 6 хэрэг байгаа бөгөөд мөрдөн байцаах ажиллагаа өргөн хүрээтэй олон хэсэгт хуваагдаж явагдана гэж нийслэлийн прокурорын газраас мэдгдлээ. За одоо ажиллагаанд байгаа ялгдаг үйлдэгдэж байгаа 2 хэрэг тодорхой 12 хүний хэрэг мөрдөн байцаалтын ажиллагаанд явуулж байгаа. Цаана үйлдэж байгаа хэрэг бүртгэлийн ажиллагаа байгаа. Дуусах гэж 6 хэрэг байгаа. За энэ хэрэгүүд дээр одоо бид нар энэ ажлын хэсэг энэ цугларч байгаа мөрдөгчнөр үйл ажиллагаагаа явуулна. Энэ үйл ажиллагаа мэдээ өргөн хүрээтэй зэрэг зэрэг явуулдах олон хэсэгт хуваагдаж явуулна. Энэ олон хэсэгт явуулж байгаа хэрэгүүд маань отор цогцоолох ийм үйл ажиллагаа хийдэг. Яагаад эргэж байна гэхээр энэ хэрэг бүтээлтийн ажиллагаа гэдэг маань өөрөө отор цогцоолдог. Энд гэм буруутай ямар хүмүүсүүд байна? Гэм буруу шүүхийн өмнө гэм буруугийн тогтоох ажиллагаа гэж хэлдэг. Энд отор цогцоолсны үндсэн дээр бид нэр эрүүгээр үүсгэж ялгдаа татах асуудлаа шийдвэрлэдэг. За эрүүгээр үүсгэж ялгдаа татах асуудлыг шийдвэрлэхдээ дараа энэ хэрэг бүрэн дотлогдсон байна гэж хэрэг тал тавьж байгаа прокурор үзэх юм бол бүртгэлийн саналын дагуу бид нар ялгдаг үйлдэлд шүүхэд шилжүүлдэг. Эндсний дараа шүүхэд энэ хэрэгт олбогдсон хүмүүсүүдийг гэмруутай эсэх асуудлыг шийдвэр гаргадаг. Ингэж яаж өнөөдөр Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын эрүүгийн хэргийн шийдвэрлэх хууль заагцны дагуу энэ хүн гэмруутай байна гэж тооцогддог. Тийм учраас өнөөдөр одоо яригдж байгаа энэ хэрэгт хэргийн талаар мэдээлэгдэж байгаа энэ асуудал дээр бүтгүй байгууллагууд хууль хэлтэн байгууллагууд ажиллаж байгаа маа. Тэрнээс яг одоо өнөөдрийн байдлаар энэ хүн ийм гэм буруутай, энэ хүн тэчнээс төгрөгний хохирол учруул усад учруулж гэдэг нь шууд хэлэх боломжгүй. Одоо хуулийн байгууллаг нутгийн байгууллагуудыг аль болох богино хугацаанд цуглуулна. Эннийхээ үндсэн дээр гэм буруутай үнийг тогтоож шүүхэд шилжүүлнэ гэж. Тэгээ гэм буруутай гэдгийг шүүх тогтоодог өнөөдрийн метрийн дагаж мэдж байгаа хууль ийм. Энэ хуулийн дагуу бид нар үйл ажиллагаагаа явуулах, хуулиас гажуу үйл ажиллагаа явуулах боломж байдаггүй. Байдаг. Нэгд бид нар энэ хуультай хамт ажиллаж амжирч байгаа учраас хуулиа дагаж ажиллана. Манай мөрдөгч нар энэ хуулийг сахиж биелүүлж ажиллана гэдэгт найдаж байгаа. Улс маань өөрөө бас нэг өөр юм хуультай ийм төртөө уулсаа хин нэг хүний мөрдөн шалгах ажиллагаа явуулахгүйгээр тийм ээ шууд одоо гэр тэр гүйтсэн битээ таамаглаж тэр энэ гэж хүнийг нэрлэх боломжгүй байгаа. Энэ бол бид нар 1937 оны улс төрийн хил сэрэг тэлгүүдүүлжсэн нөгөө улсын онцгой комиссар хүмүүсийг ялгажсэн шиг ийм хүний эрхийг дордуулсан ийм үйлдэл хийхгүй ээ. Тэм учраас өнөөдөр мөрдөн шалгах энэ ажлыг хийж байгаа хүмүүсийн бүрэлдэхүүнтэй энэ жагсагчдын төлөөлөлийг уулзуулах гэдэг ийм зорилгоор 100 хүнийг оруулъя гэсэн боловч оруулсангүй. Тэгэхээр би өнөөдөр юу хэлэх гэж байгааг хэдүүлээ энэ ажлаа эрчимжүүлье. За засгийн газрын зүгээс ямар мөрдөн шалгах ажил явуулж байгаа хүмүүст ямар байдлаар дэмжлэг үзүүлж ажиллахыг бол засгийн газрын агентлагуудын мэдээ мэдээллийг маш урдан гаргаж шаардлагатай одоо хүмүүсийг ажилуулж өгье. За мөн бүгдээрээ хятад ард улс болон бусад улстай эрчим талаар харилцан туслах гэрээ байгуулсан улсуудаас одоо энэ хэрэг шалгахад шаардлагатай мэдээ мэдээллүүдийг гаргаулах харилцан мэдээлэл солих тал дээр засгийн газар бас ажиллая. Ингээд одоо эрүүг хэрэг хэн шийдвэрлэх тухай хууль заасны дагуу ажлын хэсэг маань илүү хүрээгээ мөрдөн шалгаж байгаа энэ ажлын хэсэг маань хүрээгээ өргөтгөж ажиллая. Өнөөдрийн байдлаар энэ хүн ийм гин буруутай улсад төчнөө төгрөгний хохирол учруулжээ гэдгийг шууд хэлэх боломжгүй бөгөөд хуулийн байгууллага нотлох баримтуудыг аль болох богино хугацаанд цуглуулах болно гэжээ. Мөн хуулийн дагуу үйл ажиллагаа явуулна, хуулиас гажихгүй гэж нийслэлийн прокурорын газрын ерөнхий прокурор хууль цаазын тэргүүн зөвлөх Арын Болт хэллээ. Мөрдөх болон прокурорын байгууллага бүгд найрамдах хятад ард улс эрх зүйн туслалцаа үзүүлэх хил гайлын байгууллагуудад мэдээлэлээ түргэн шурхаа ирүүлэх хүсэлтэй тавьсан байна. Энэ дагуу бүгд найрамдах хятад ард улс туслалцаа үзүүлэхэд бэлэн гэдгээ хэвлэл мэдээллийн хэрэгслээр илэрхийлсэн гинэ. Монгол